бидний хамтдаа өнөөдөр эзний үгийг хуваалцж байна. Та энэ үгээр хооллож байна. Магадгүй хин нэгний сэтгэлээр унсан, хин нэгний өрийн амьдралд өнөөдөр тохиолдож байгаа зүйлстэйгээ зөрчилдсөн хэмжээнд явж иж болох юм. Харин танд эзэн өнөөдөр өөрийнхөө дамжуулж хэлэхтэй. Лоренс гэж тэр хүүгийн амьдралыг сануулад, Лоренс, би там дунсанч түүний хайрлага зүрхэндээ шийдлээ гэж хэлсэн. Яг үүнтэй адилхан нэгэн хүн бол Даниэл гэж хүн байна. Даниэл, Абеднего, Шидрах, Мишах гэд энэ дөрвөн залуу бол ерөөсөө 17 настай байсан болов уу, зарим нь 16 настай байсан болов уу гэж үзэж. Өсвөр насны хүүхдүүд байсан. Энэ өсвөр насны хүүхдүүд үнэхээр өөрийн төрлөкт нутгаас Вавилон гэх газар руу цөлөлдөхд явахдаа тийм л настай байсан. Гэхдээ тэд юу гэж шийдсэн бэ гэхээр зүрхэндээ эзнээс урахгүй гэж шийдсэн. Тэр дөрвөн залуу яг л тийм л амьдралтай байсан. Бид нэр их нутгаас ээж аавас тийм ээ бид нар төрсөн одоо тэр газар шороноос бидний гих тэр бүхий л ахトゥ хамаатан садан бидний хайрладаг ч юм уу бидэнд хэрэгтэй зүйлсийг өгдөг байсан бидний халамжилж байсан тэр бүх хүмүүсээс бид салгагдаж байгаагаа тэд ойлгосон. Тэр дөрвөн залуу 16 17 настай. Тэгээд харин тэдний зүрхэнд юу байсан бэ гэхээр хэдийгээр энэ Небухаднецер гихч хаан энэ Вавилоны хаан бидний энэ бүх зүйлсээс минь салгаж чадаж байгаа ч гэсэн харин бурхан бидний хайрлан хараас хизээс салгаж чадахгүй гэдгийг тэд дөрвөн хүүхэд ойлгосон байна. Аамен. Тэгээд Даниэл бүр нэгдүгээр бүлгийг харах юм бол тэн дээр хэлсэн. Би зүрхэндээ түүнийг дээдлсээр байна гэдгийг би шийдлээ гэсэн байна. Халелуя. Итгэл Христэд итгэж буюу бурханыг Тэнгэр газрыг бүтээж бурханы түүний итгэл дотор алхна гэдэг хоёр чухал зүйлийг дамжиж, нэг чухал зүйлийг дамжиж, илүү чухал зүйлд хүрдэг тийм амьдрал байна. Эхний ээлжинд хүмүүс Христийг дагаж явж байх үедээ яадаггүй ихэр энэ цаг хугацаанд хүмүүсээс болон нөхцөл байдлаас хамааралтай амьдардаг. Хэдийгээр Есүс эцэг минь та алдарч болтуу гэж магтан дуулдаг хэдий ч хин нэгэн ямар нэгэн болчимгүй хэлэх үед нь тэр үгэнд нь бүдэрдэг ч гэдэг юм уу? Эсвэл эзэн минь таалдарч холтхоо гэж магтан дуулаад гарсан чинь амьдралд нь болохгүй зүйл тохиолдох үед итгэлээр ундаг гэж хэлдэг юм уу? Ийм замлыг туулдаг. Туулсаар эцэст нь тэр хүн тууштай зогссоор байв. Хэдийгээр өвдөг сөгцсөн ч хэдийгээр янз бүрийн зүйлд уруу татгиж унсан ч гэсэн дахин эзнийгээ ирэл хийсэн дээр зүр сэтгэлдээ байсаар эцэст нь уулддаг вэ гэхээр яг л саяны дөрвөн залуу шиг би хүмүүсээс хамааралтай биш. Би нөхцөл байдлаас хамааралтай тийм биш гэдгээ ойлгодог. Амен. Хин нэг нь миний талаар ямар нэгэн зүйл хэлсэн ч тэр үгэнд би бүдрэхгүй. Миний амьдралд ямар нэгэн болохгүй зүйл тохиолдож байгаа ч гэсэн тэр зүйлээс олж би итгэлээ хөсөрдүүлэхгүй тэр нэгэн бол зогсон эзний хүсэл байна. Халелуя. Халелуя. Бүгдээрээ өнөөдөр Нэгдүгээр Коринт номын 15 дугаар бүлэг маш чухал хэсэг байна. Энэ үед бид нар урд нь бас хэлж ирсэн. Энэ сургаалаар бас дамжуулж ярьж ирсэн. Бид дахин өнөөдөр энэ үгнээс суулцгач. Дими хоосон итгээгүүл бол тийм ээ та нар аврагдсан гэж хэлж байгаа. Дими хоосон итгээгүүл бол Коринт 1-р Коринт чуулганыханд байсан нэгэн асуудал нь тэд нар Христ амьдсан талаар амьлсан амьлаагүй гэдэг хоёр хэсэгт хуваагдсан байсан. Тэгээ харин энэ бүх асуудлыг шийдэж өгөхийн тулд бурхны хүн Паул, Саул гэж Паул нь энэхүү загтлыг эзэн дотор бичээд танарт би мэдүүлж өгсөн сайн мэдээгээ дахин танарт мэдүүлье гэж хэлсэн. Яг гэвэл та нарын анхны сонссон тэр сайн мэдээ өөр болсон. Христ амьлсан шүү дээ гэдгийг дахиж мэдүүлэхийг хүссэн. 15-ын 1-с 11 рүү бүгдээрээ хараага чиглүүлвэл ахトゥ нараа та нар тунгалсан сайн мэдээгээ би та нарт мэдүүлье. Дахиж мэдүүлэгч. Энэ учир шалтгаан нь юу байсан бэ гэхээр энэ хүмүүст одоо амьлтын талаар Христ амьссан мөн түүнтэй адилхан түүнд итгэж хүмүүс амьлах болно гэдгийг ойлгуулахын тулд сайн мэдээг дахин нэгтэлж өгч.
Хэрвээ энэ сайн мэдээг ойлгохгүй, энэ амар тайвны мэдээг ойлгохгүй юм бол бид үнэхээр тэр амьдлын талаар маш ийм буруу ойлголттой байх болно гэдгийг энэ сануулж хэлж байгаа. Ийм учир шалтгааны үндэс байгаа учраас хэрэв миний тунхагласан үгийг та нар баримталж бас дэмий хоосон итгээгүй бол та нар түүгээр мөн аврагдсан гэж хэлсэн. Гин нэгэн сайн мэдээг тунхагласан, амар тайвны сайн мэдээг тунхагласан чинь нөгөө хүмүүс сонсноос болоод тэр сонсголоор нь дамжуулан итгэл төрөөд тэр итгэл дотор алхам хийж орж ирсэн хүн болгон аврагдсан гэж хэлсэн. Халлелуя. Хэрвээ энэ аврагдсан бол энэ нь яг нь эргээд тэр нэгэн цагт Есүс эзэн үүл хөлөглөн ирэх тэр цаг мөчид, эсвэл энэ дэлхийн үгсэн амьд бүх хүнийг шүүхээр ирэх тэр цаг мөчид тэр хүмүүс амьлах болно гэсэн. Учир нь би хүлийн авснаа та нарт юуны төрөнд дамжуулсан. Бичвэрийн дагуу Христ бидний нүглийн үчир өгсөн бөгөөд оршуулгадан бичвэрийн дагуу гуравт хөдрөө амьдлуулагдсан гэсэн. Үгсэн, оршуулгадсан, мөн өөр биеийн төлөөний үг ашиглангуудаа амьдлуулагдсан гэж хэлсэн байна. Христ өөрөө амьдлаагүй гэдгийг энд баталтай хэлж байна. Христ бол 100% хүн байсан, 100% бурхан байсан. Гэхдээ энэ газар дэлхийдэр байхдаа 100% хүний мөн чанараар амьдарсан. Тэгээд Христ өөрөө амьдлаагүй 3 хоногийн дотор шүү дээ. 3 хоногийн дараа биш. Баасан цовдлогдсон, 5 дахь өдөр цовдлогдсон, бүтэн сая өдөр үхлээс амьдарч. Тэгээд өнөөдөр бид нэр тэр амьдсан өдрийг тохиолдвол бид нар мям бүтэн сая өдөр болгон эзэнд хамтаараа хүндэтгэл мөрөглөдөг. Ийм үн чинээтэй өдөр. Хин амьдулсан юм. Эцэг бурхан түүнийг амьдулсан. Түүнтэй адилхан түүнд итгэж хүн нэг бүрийг эцэг бурхан амьдулах тийм итгэмжт нэг юм байгаа гэдгийг сануулж байна. Халлелуя. Кефт дараа нь өнөөх 12-т үзэгдэжээ. Үүний дараа тэр 500 гаруй ахトゥу нарт нэг мөчөд үзэгдсэн бөгөөд одоо болоод тэдний олонх нь амьд байна. Харин зарим нь нойрсжээ. Тэр дараа нь Яаковд тэгээд бүх элч нарт үзэгдсэн. Бүгдийн эц дутуу төрсөн мэт надад ч тэр бас үзэгдсэн билээ. Учир нь би элч нараас хамгийн өчүүхний бөгөөд бурхны чуулганыг хавчиж байсан тул элч гэж нэрлэгдэх зохисгүй хүн юм. Харин бурхны нэгүслээр би одоогийн бий болсон. Түүний надад үзүүлсэн нэгүсэл хоосон байгаагүй. Харин ч би тэд бүгдээс илүү зүдэж зүтгэсэн юм. Гэхдээ би биш. Харин надтай хамт байдаг бурхны нэгүсэл билээ. Иймд би эсвэл тэд байсан эсэх нь хамаагүй бид тийхүү тунхаглаж та нар түнчлэн итгэсэн юм а гэсэн. Тэгэхээр бид энэ бүгдийг ойлгохын тулд эзний үгээр хооллохын тулд эхлэл номоос өмнө нь ямар үйл явдал болсон юм бэ гэдгийг дахин нэг бодож үзэх хэрэгтэй. Бүгдээрээ эхлэл номын 1-р бүлгийн 1-ийг гаргая да. Тэнд юу гэж бичигдсэн байна? Нэг сонирхолтой. 1-1. Эхэнд Бурхан тэнгэр ба газрыг бүтээжээ гэсэн байна. Тэнд хурал болсон гэж үздэг. Хиний хурал болсон юм? Эцэг Бурхан, Хүү Есүс, Ариун Сүнс гурвлаар оршиж Бурхан тэнд зоригтойгоор бүтээлийг бүтээх талаар ярилцсан гэж ярьд. Тэгээд эцэст нь эцэг Хүү, Ариун Сүнс, гурвал Бурхан нэг боловч гурвлаар оршиж нөгөөх агуу Бурхан байна. Хүн төрлөختнийг бүтээх талаар тэнд яах нь гайхамшигтай яриад ярьсан. Тийм учраас Колосой номыг харах юм бол та нар ертөнцийн сүрээ сонгогдсон гэж хэлдэг. Халлелуя. Ертөнцийн сүр буюу Тэнгэр газрыг бүтээхээс өмнө би та нарыг сонгосон байсан. Би та нарын нэрийг мэдж байсан гэж хэлсэн байна. Халлелуя. Тэгэхээр түүний хүч чадал нь ямар агуу юм бэ? Түүний мэдлэг нь ямар өргөн уудам гүнзгий хязгааргүй юм бэ гэдгийг бид нар эндээс харж байна. Үсрээл та 100 хүний л нэр мэддэг баг. Гэтэл тэр агуу бурхан тэр ертөнцийн сүрээс өмнө хэдэн мянган жил байдгийг мэдхгүй. Тэндээс өмнө бүх тэр өөрийн хүмүүсийн нэрсийг би мэддэг ээ гэж хэлсэн байна.
Ямар гайхамшигтай нэг үйлсэл вэ? Бид бүтээгдсэн бүтээл нь байх. Ингээд эцэг бурхан хэлсэн Хүү Есүсээр дамжуулан хүн төрлөختний бүтээснээ дараа тэд гим нүгэлд унана. Гим нүгэлд унаад ийм амьдралаар явах нь миний авралын төлөвлөгөө байх болно. Харин тэр хүмүүсийн аврахын тулд гимгүй нэгэн цус урсах ёстой. Тэр нь чи байх болно. Миний хүү болох Есүс. Гайхамшигтай хорл болж. Хүү Есүс өөрийн хийх ажлыг хийгээд хүн төрлөختний гим нүглийн төлөөх ажлыг гайхамшигтайгаар хийсний дараа миний сүнс болох ариун сүнс тэдгээр итгэлийн хүмүүс дунд оршиж тэднийг хүчрхчүүлнэ гэсэн. Ариун сүнсний хүчрхчүүлэх гол шалтгаан дахин Бурхны хүү Есүс Христ хаан синти хаан мэт ирж үгсэн амьд бүх хүнийг шүүх тэр мөчид хүртэл ариун сүнс миний сүнс тэдгээр миний итгэлийн хүмүүсийг дагуулах болно гэсэн. Энэ ертөнцийнхээр хаанч ийм гайхамшигтай түүх байхгүй хаа. Ямар ч агуу хүний зохиол уншсан морь үнсэн толгоогүй хүний ч уншаач тийм болдоггүй. Сайхан найраглал байж болно. Гэхдээ тэнд ямар утга учир байна? Миний амьдралд юуг нэмэрлэх юм? Миний сүнсийг болоод миний оюун бодлыг тэнд юу ямар өөрчлөлт авчрах юм? Харин эзний үг нь үргэлж идэл биднийг өөр лүгөө даттдаг нь цаанаал нэг учиртай. Халелуя! Ингээд энэ гайхамшигтай хурал болсны дараа, тэнгэрлэг уулзалт болсны дараа одоо тэнгэр газрыг эхэнд бурхан тэнгэр ба газрыг бүтээжээ. Одоо бүтээж эхэлж. Энэ үйл явдлаас хойш фараон Египтийн хаан Израилийн ард түмнийг буюу Израиль гэж Авраам гэдэг хүнээс гарч ирсэн тэр ард түмнийг өөрийн ард түм болгож бүх бол бусад үндэстэн би байдаг гэдгийг харуул ганцхан зорилгоор л Авраам гэдэг хүнийг сонгоод тэр ард түмнийг бий болгосон. Тэрнээс израильчүүдийн хайрлахын төлөө гэхээс илүү тэр хүмүүсээр дамжуулж өөрийгөө таниулах гагцгүй ганц л зорилго байсан. Фараон хаан байх үед эцэг бурхан хэлж байгаа. Фараон чи миний ууган хүү болох израильчүүдийг чөлөөл гэж хэлсэн. Халелуя. Хүү Есүсээр дамжуулан ертөнцийн сүрээс өмнө тэр тэнгэрлэг уулзалт болж байхад тэдний зорилго юу байсан бэ гэхээр хүмүүсийг өөрсдийнхөө хүү болохыг хүссэн байдаг. Хүү. Хүүхэд. Хүү гэдэг үгийг харах юм бол охин байгаа хүүч бүгд багтдаг. Хөвгүн хүү. Хүүхэд бүгд багтж байгаа. Хамгийн гол тэр тэнгэрлэг уулзалтыг ярьсан ярээн хүмүүсийг гин нүгэлтэй байгаа тэр хүмүүсийг эцэст нь өөрийнхөө хүү болгох зорилго л өссөн. Халелуя. Тэгээд нөгөө хүү гэдэг үг маш их яригддаг. Библийн туршид, судрын туршид, бичээсийн туршид хүү. Йохан өмнөөр ихэл та нар бурхны хүү болох эрх мэдлийг өгсөн гэж явж байгаа. Энэ нь нөгөөх зорилго нь биелэгдэж явж байгаа гэсэн үг. Нөгөөх тэнгэрлэг уулзалтын үеэр энэ би өөрсдийн өөрийн аврах бүх хүмүүсийн өөрийн хүүхэд болгох зорилгоор энэ бүх авралын түүх өнөөдөр хүртэл үргэлжилж байгаа. Халелуя. Тэгээ фараон хаанд Египтийн хаанд хэлэхдээ эзэн чи миний ууган хүү бол Израилийг чөлөөл гэж хэлсэн байна. Энд нөгөө хүү гэдэг утга явж байгаа. Халелуя. Үүний дараа Есүс загалмаа дээр цовдлогддог. Есүс загалмаа дээр. Тэгээ Есүс тэнд юг ямар үг хэлсэн бэ гэхээр яг амьсгал хураахаа өмнө бүх зүйл биелэлээ оллоо. Бүх зүйл гүйцэлдлээ гэж хэлсэн. Энэ үгийг та юу гэж бодож байна? Гэхдээ зүгээр заа ингээл би гүрийсээр ягаал дуусглаа та гэсэн утга байна уу эсвэл? Ямар ч лээсэн яа гэж хэлсэнгүү хий гэснээр хийлээ дээ. Нөгөөх тэнгэрлэг уулзалттай шууд холбоотой. Хүү Есүс ямар ямар ажлыг хийнэ гэж тэнгэрлэг уулзалт дээр ярилцсан билээ. Түүний дагуу Есүс тэр амаа нээж ингээд гүйцлээ. Амен. Хаанч ямарч
хичнээн зузаан ном байсан ч тийм ийм гайхамшигтай түүхийг бид олж уншиж чаддаггүй. Ийм гайхамшигтай зүйл. Тэгээд төлөвлөгөө биллээ гэдэг хэлжээ зарлан тунхалж. Есүс хөө. Ингээд миний цус урснаар тэнгэрлэг уулцлалтан дээр яригдж байсан нөгөөх гим нүгэлтэй хүмүүсийг аврах тэр ажил минь эхэллээ. Биллээ боллоо. Халелуя. Тэгэхээр өөрийн хүү Есүсийг хүний хүү болгож илгээгээд тэр хүүгээр дамжуулан хүүг бий болгохын төлөө энэ агуу ажил хийгдчихэ. Та нэг зүйлийг ойлгож байгаа. Өнөөдөр пастор юу яриад байна? Бид нэр Коринт номын 15 дугаар бүлгийг харсан чинь нөгөөх Коринт чуулганыхан Христийн сайн мэдээний талаар төөрөгдөлд орсон байсан. Тийм учраас Илч Паул, Саул гэж Паул Коринт чуулганыг дахин танарт мэдүүлсэн сайн мэдээгээ дахин хэлж өгье гэж хэлсэн. Түүнтэй адилхан өнөөдөр Аминлах чуулганыхан сайн мэдээг дахин мэдүүлэхээр энд намайг бурхан зогсооч. Халелуя. Тэгээд хүүгээр хүүг бий болгох агуу ажлыг хүү Есүс биелүүлээд гүйцлээ гэж хэлсэн байна. Гүйцлээ гэж хэлсэн. Йохан номын 11-ийн 50-ыг харвал мөн Эфес номын 2-р бүлгийг харвал хуулийг хүчингүй болголоо гэж хэлсэн. Одоо аврагдсан хүн нэг болгоно бурхан өөрийн гэр бүлд өрж байгаа. Тэр урилгыг хүлээж авсан хүмүүс энд сууж байгаа гэдэг эргэлзэх зүйл байхгүй. Та тэр урилгыг хүлээж авсан бол бурхны гэр бүлийн гишүүн болж. Еврей номыг харах юм бол би ариун хүмүүсийг ахトゥ гэж хэлэхдээ ичихгүй гэж хэлсэн байна. Халелуя. Ариун хүмүүсийг би ахトゥ гэж хэлэхдээ ичихгүй гэж хэлсэн байна. Ингээд бид нэр Илчилт номын 21-ийн 6-аас 8-ыг харвал бүх зүйл төгс биелэлээ оллоо гэдэг үг дахиж гарч байгаа. Халелуя. Одоо бүх зүйл дуусч байгаа. Тэгээд Есүс эзэн үүл хүлгэлэн эмэгтэй, эрэгтэй, залуу, хөгшин, оюутан, оюутан биш, ажилчин, ажлаа хийгээгүй, гэртээ байгаа, өвчтөө байгаа, өвчингүй байгаа бүх хүмүүс мөн бушлагдсан шатаагдсан ч гэдэг юм уу, тийм ээ, чандралагдсан, эсвэл далай цацагдсан. Тэгээд тэр бүх хүмүүсийг шүүхээр тэр ирэх болно. Далай тэнгис үхстэй гаргаж ирсэн ирнэ гэсэн. Мөн булш булган нээгдэж үхстийг газар бас гаргаж ирнэ гэсэн. Тэгээд түүний өмнө нэг бүрчлэн шүүхдэх болно. Тэгвэл бүгдээрээ энэ амьдралыг яаж амьдрах вэ? Энэ амьдралаар. Би танд маш тодорхой хэлж өглөө. Хэрвээ жигтэй нэг нь байгаа бол энэ хэлсэн 15-20 минутанд ярьсан энэ эзний үгийг та тунгаах чадвартай л байна. Энэ хүнээр дамжуулан хэлж байгаа эзний үг надад хэрхэн тусч байна? Миний итгэлийн амьдрал хэрхэн тусч байна? Би Есүс Христэд итгэвч мөн үү? Тэнгэр газрыг бүтээсэн, далай тэнгис хийгээд огторгүй бүхий л эрхсийг болон далай дурах амьдтыг энэ агаар амьсгал, агаар мандалтай нь бүтээсэн тэр нэгэн, дээрээс нь хүн намааг оюун ухаанд болон бүтээсэн ахуй хүчрийн бурхныг би хэр мэддэг вэ? Хэрв тэр ахуй хүчрийн бурхныг би дөлмөгхөн мэддэг байх юм бол түүнд би хэрхэн таны нэр алдарших болтох вэ гэж магтан зогсох үлээ. Хин нэгэн өөрийн сайн мэдгүй хүнийг магтан шаашаадаг гэж юу? Үгүй. Магтааш, магтыг ч үсэхгүй. Би сайн танихгүй учраас. Харин хамгийн сайн мэддэг тодорхой хугацаанд цаг хугацааг өнгөрүүлээд тэр үед нэг нэгээ таньж мэдээд энэ хүн чинь ийм хүн байсан штэ гэдгийг олж мэдсэний дараа сайшааж тэр хүний талаар ярьдаг. Амен. Түүнтэй адилхан та бурхныг танихгүй бол хэрхэн эзэн таны нэр алдар шиг гэж хинээс ч ичгүүгээр та түүнийг магтан зогсох үү дээ?
өгөгдсөн бурхнаас нэгүүлсээр нь өгөгдсөн өршөөлийн дагуу өгсөн энэ өдөр хоногуудыг хэрхэн өнгөрүүлэх вэ? Соломон хаан гэж байсан. Соломон хаан өөрт өгөгдсөн бурхнаас өгсөн мэрэгэн ухааныг өөрийнхөө амьдралын төлөө хэрэгэлсэн гэдэг. Тийм ээ? Өөрийнхөө амьдралын төлөө хувьтай хэрэгэлсэн гэсэн үг. Хэрэв бурхан танд ямар нэгэн зүйл өгсөн бол түүнийг хувьтай хэрэглэхийн төлөө өгдөггүй маа гэдгийг та ойлгох ёстой гэсэн. Энэ надад байгаа энэ зүйлс, энэ хүч чадал, надад байгаа энэ оюун ухаан, надад байгаа зүрх сэтгэл, надад байгаа энэ бүтээлч байдал, авьяас төрөлхийн авьяас болон ариун сүсний бэлэг авьяас энэ бүхний би өөрийн хувьдаа хэрэглэхийн тулд өгөгдөөгүй гэдгийг үргэлжлэж санаад хэн нэгэнд хэрхэн яа туслах вэ гэдэг дээр төвлөрвөл эзний тааллыг авах болно. Халлелуя. Тэр өгөх болно. Соломон хаан баг балчир байхдаа Давид өөрийн эцэг Давидаас хаан ширийг заламжилж авсан. Тэгэд өөрийгөө тодорхойлсон тэр хэсэг дээр юу ч хэлсэн бэ гэхээр эцэг минь Эзэн бурхан минь би баг балчир байна гэж хэлсэн. Би таны үгсэн энэ агваа их нэг үйлслийн дагуу өгдөж байгаа энэ хаан засаглалыг авчихад хитрхийн миний нас баг байна гэж хэлсэн байдаг. Тэр өөрийн сул дорой байгаагаа мэдэрч ирсэн. Харин юуг залбирэн гуйсан бэ гэхээр Соломон хаан тийм болохоор эзэн бурхан минь надад таны энэ ард түмнийг захирах өдөрдөх мэрэгэн ухааныг өгөөч гэж хэлсэн байдаг. Амен. Мэрэгэн ухааныг өгөөч. Гэтэл бурхан түүний залбирлыг сонсож Соломон чи надаас эрднээс алт альва материалыг зүйл гуйсангүй. Харин чи миний ард түмний хэрхэн өдөрдөх талах мэрэгэн ухааныг гуйсан тань гуйсан чинь надад маш их таалагдлаа. Тийм болохоор би чамд гуйсан тэрхүү мэрэгэн ухааны өгөө зогсохгүй бусад хэрэгтэй бүх зүйлсээс чинь би хангах болно гэж Соломонтой ярилцсан байдаг. Соломон энэ ертөнцийн хамгийн мэрэгэн ухаантай хүн байсан. Мэрэгэн ухаан нь ямар мэрэгэн ухаан байсан бэл энэ ертөнцид байхгүй үнэхээр бүхий л тэр асуудлуудыг шийдэх чадвартай, урчлан бүгдийг харах чадвартай тийм мэрэгэн ухаан байсан. Ард түмэн Соломон хаан дээр ирж ирсэн. Хоорондоо зархтай, хоорондоо үнэхээр зөрчилдөөнтэй байгаа хүн бүлгэн өөрийн заргыг авах гэж Соломон хааны өмнө ирдэг гэсэн. Гайхамшигтайгаар тэр бүх заргыг яах нь тэр тайлж чаддаг гэсэн. Тэгээ энд юу хийх чинь Соломон хаан тэр үнэхээр мэрэгэн ухааны дагуу өөрийн амьдралыг маш гайхамшигтайгаар авч явсан мэд хүмүүст харагддаг боловч харин бурхан түүнийг яах нь чи надад өгч чамд өгсөн зүйлсийг өөрийнхөө хувьдаа хэрэгэлсэн гэж хэлж. Бүгдээрээ энэ номлогчийн үгс гэдэг номыг үнэхээр өдөр бүр уншиж байгаасаа номлогчийн үгс ном биднес гурван зүйлийг сануулдаг. Нэгдүгээрд бидний хийж байгаа зүйлс бидний амьдралын зорилго биш шүү гэдэг номлогчийн үгс сануулдаг. Та маш сайн ойлгоорой. Хүмүүс өөрийнхөө амьдралыг, өөрийнхөө гэр бүлийг миний амьдралын зорилго гэж бодчихдаг. Өөрийнхөө эхнэрийг, нөхрийг ч юм уу, өөрийнхөө хүүхдийг үсгэж байгаа тэр зүйлийг миний амьдралын зорилго гэж бодчихдаг. Магадгүй сурч боловсрч байгаа, хийж байгаа ажлыг энэ миний амьдралын зорилго гэж боддог нь хамгаас буруу гэдгийг номлогчийн үгс намыг бичсэн Соломон хаан нас өндөр гарсан хойноо бид хүмүүст ойлгуулсан. Та бодоод үзээрэй. Таны хийж байгаа зүйлс бүхэн таны амьдралын зорилго биш гэдгийг та бодоор. Хоёрт нь номлогчийн үгс ном бид Соломон хаан нас өндөр гэснийхаа дараа юу гэж хэлсэн бэ гэхээр идэж ууж өмсөх хин нэгнээс бэлэг авах хин нэгэнд бэлэг өгөх чинь амьдралын нэгэн хэлбэр болохоос зорилго чинь биш шүү гэж бас хэлж өгсөн. Бас л зорилгын тухай ярьсан. Гуравт нь хэлэхдээ
энэ бүгдийн эцэст бурхантай хамтлах нь л хүмүүний зорилго юм шүү гэж хэлсэн бай. Соломон хаан. Тэгээд залуучуудад хандаж хэлэхдээ 12 дугаар бүлгийг залуучуудад хандаж бичсэн байдаг. Та нар бол одоо залуу байгаа. Бүгдээр номлогчийн үгс номын яг 12 дугаар бүлгийг харъя. Яг үл Соломон өөрөө хаан болохдоо маш залуу байсан. Маш залуу байсан учраас түүнд энэ бүгдийг бичих яг нэг боломж нэгцсэн. За бүгдээрээ гаргасан уу? Энэ үнэхээр гайхамшигтай. Би үнэхээр энийг бодоод маш их бодож байгаа. Та би эндээс дуудая. Бүгдээрээ хамт дагуулод хараад яваа. Хүнд өдрүүд ирж надад аятай юм алга гэж хэлэх тийм жилүүд ирэхээс өмнө залуу насныхаа өдрүүдэд бүтээгчээр санагтун гэж хэлсэн. Хүний амьдралын зорилго бол өөрийг нь бүтээсэн бурхантай алхах, хамт алхах юм шүү гэдгийг Соломон эцэст нь бичсэн. Тэр бүх өөрийнхөө амьдралын туршид хайж олж ирж цоглуулсан тэр бүх юмаа эргэж хараад энэ бол хоосноос хоосон байсан байна гэдгийг ойлгосон. Соломон гихч хаан амьдралын туршид масар их эд баялагыг цуглуулсан. Тэр бүр 700 ихнэртэй 300 татвар эмтэй. Тэр бүр түүний ихнэр гэж нэрлэгдсэн хүний тоо 1000 хүрж ирсэн. Түүний үнэхээр тэр морд хэрэгнүүд, түүний үнэхээр тэр агуулах савд байгаа тэр эрдэнсийн санд бол үнэхээр дуусшгүй аргун их тийм баялаг байсан. Харин нас өндөр гарсныхаа дараа миний энэ бүх хөлсөө урсан зүйлс мэнд бүгд хоосон байсан байна. Яг тэгвэл Соломон залуу насандаа эзэнтэй хамт алхаагүй. Харин эцэст нь нас өндөр гарсны дараа эргэж хойч үедээ хандаад хүний амьдралын зорилго бол бүтээгчээр санаж түүнтэй хамт алхах юм а гэдгийг л хэлсэн. Хэрв хин нэгэн асар их мэдлэгтэй байлаа гэд, хэрв хин нэгэн асар их эд хөрөнгөтэй байлаа гэд түүнд эзэн байхгүй бол хоосноос хоосон бүлгөө гэж хэлсэн бэ. Сайн амьдрна гэдэг нь амьдралын хэм маяг юм а. Харин зорилго биш гэдгийг Соломон нор дамжуулна. Эзэн өнөөдөр биднэрт тайлцчих. Сайхан амьдрах юмс. Энэ бол таны амьдралын зорилго байж болохгүй зүйл. Энэ бол зүгээр амьдралын хэлбэр гэдгийг олох хэрэгтэй. Харин амьдралын зорилго бол бүтээгчээр санаж түүнтэй хамт өдөр бүр алхах. Hallelujah.